Зөвшөөрөл авна. Морь олон. Замын даваа нарын улмыг үзээрэй. Замдаа нэг улмыг үзээрэй. Тэр явж байна. Хүүхдийн нэр таараа. Өөрөх явахгүй юм байна. Яв ичсэн байсан. 21. За. За, өнөөдрийн баярын албан хөтөлбөр 9 цагаас 8 цагаас их насны морин оролцсон байгаа. 9 цагаас хүчдвэхийн барилдааны 3-ын даваа, 10 цагаас спортын тэмцээнүүд буюу волейболын тэмцээн үргэлжлэнэ. 12 нас цагаас хязгаар насны морины уралдаан, 12 цагаас Ардын урлагийн ёохор 2023 наадмын нийтийн арга хэмжээ. За, Мигүүр сөрөнтэй Тэнгэн мөрдөн сумын карьяата сумын начин Согт нөрж эхэллээ. За, Айлын начин тулгатай Бачрын сумын харьяат сумын зам баярууд эхэлсэн байна. За, аймгийн замыг тусгүй шавир ядуу тудлаа. За, талбайн дуугар аймгийн зан Эрдэнэбаяр сумын зан Нямдоржтой тулгуухан өрсөн. За, талбайн баруун хойд хэсэгт Дорнод аймгийн Алгакул сумын хэрэг аймгийн Чингэбат Эрдэнэтэй Бачрын сумын хэрэг сумын зан Амбаатар нуутаарсан Ааварснаа буцлаа, талбай голлож байна. За голлуулаарай. Эрдэнэ хоёр начин Нямдорзан хоёрыг голлуулъя. За За уяачид хязгаарлангаа шуурхай мардуулаарай. За хүчирхэг барь дөрвийн нааны дараа ардын урлагийн Ёохор хитраа 2023 наадмын нээлтийн арга хэмжээтэд бол оролцох баг хамтлагууд ойртож байгаарай, бэлэн байгаарай. За. Ардын хувьсгалын Ервалдах 102 жил Бачрээ цом байгуулагчны 71 жилийн баяр наадмаар зарим хүмүүсийг салбарын шагналаар шагнасан байгаа. За энэ салбарын шагналаар шагнагч Төв улсын өмнө ирж гардаж явахыг урьж байна. За санхүү банкны тэргүүний ажилтнаар Балжин яамын Цогцолмаа худалдаа үйлчилгээний тэргүүний ажилтнаар Алтан сувдын амар цэцэг, хөдөө аж ахуйн тэргүүний ажилтнаар Жөмбөрлийн Мөнхсайхан, байгаль орчны тэргүүний ажилтнаар Дамчаагийн Балжмаа, эрүүлийн хамгаалах байгууллагын тэргүүний ажилтнаар Дугуйрын Оюун чимэг. Спортын мастер цолоор Гүрцэрэнгийн Оюун бэлгийг онц тээвэрчийн шагналаар Дэнсмаагийн Пүрү доржоо, онц тээвэрчин цол тэмдгээр Үү доржийн Бата, онц тээвэрчин цол тэмдгээр Баатрын Батцэрэн нарыг шагнахаар болсон юм байна. Та бүгдийг төв асрын өмнө ирж шагналаа гаргаж авахыг урьж байна. Байгаль орчин яамны аялал жуулчлалын яамны хүндэт жуулчгаар Элбэгдоржийн ариун тунгалаг, мөн байгаль орчны аялал жуулчлалын яамны хүндэт жуухаар Лувсандавгийн Одхон баяр нарыг шагнахаар шийдвэрлэсэн юм байна. Та бүгдийг төв асрын өмнө ирж шагналаа гаргаж авахыг урьж байна. За аймгийн замыг урсран сумын начин Цогт нар элэг ус шинжигний барьцтай болсон байна. Аймгийн начин Бат Эрдэнэ сумын зан Ганбаатар нар тодорхой барьцаанд хүрээгүй. Талбайн төвс дөрснөө барьц түр тавилцлаа. За тулга начин Баяр Оцаа нар бол мөн тодорхой барьцаанд хүрээгүй байна. Аймгийн начин Эрдэнэбаяр Сумынзан Нямдорж нар бол Сэнжиг элэг бүсний харьцтай маш тогтуухан өрцөн хорилдож байна. За Эрдэнэбаяр начин Нямдорж начин зан хоёрын хувьд бол Хэнтий аймгийн Нориндон сумын харьяат ийм хоёр хүчтэн дөрвөн индон онол тарсан хүрэлдэж байгаа. За тэгвэл мөн аймгийн начин тулга сумын зам Баярбат нар мөн Бачрээ сумын нэг сумын хоёр бүхэн онол тарсан. Талбайн зүүн мөр тасарвэрлэж байгаа. За талбайн төв хэсэгт аймгийн зам Мягмар сүрэн сумын начин Цогт Эрдэнэтэй Сэнжиг элэг бүсний харьцтай үргэлжилж байна. За уяачтай хязаатангаа шуурхай вардуулаарай. За бүртгэл явагдаж байгаа шүү. Морь бараан дээр бүртгэл явагдаж байгаа. Хязаатангаа шуурхай вардуулаарай. За бүртгэл одоо 10 минутын дараа хаалаа шүү. 1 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 2 2 1 1 1 1 1 1 1 1 1 1. Үндсэн панч нь энэ байхгүй. За чинь тэнд сумын зан Ганбаатар нар бол тодорхой хүрээгүй талбайн баруун хойд хэсэг барьж байгаа. Энэ. За ардын хүртэлийн яруу авдарсан 101 жилийн ой Бач 71 жилийн ой баяр наадмын тохиолдол болон салбарын шагналаар шагналсан хүмүүсийн шагнал залгуулгаар болсон байна. За санхүүгийн баг санхүүгийн тэргүүний ажилтнаар Балжин яамын Хурдмаа. Спортын мастер төр цэргийн Оюунбилэг, худалдаа үйлдвэрлэлийн тэргүүний ажилтан Амар Цэцэг, хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан Мөнхсайхан, эрүүл мэндийн тэргүүний ажилтан Бугарын Оюун Чимэг, байгаль орчны тэргүүний ажилтан Дамчаагийн Балжмаа, онц тээвэрчин Баатарын Бацэрэн, онц тээвэрчин Дэнсмагийн Пүрэвдорж, онц тээвэрчин Гүүдоржийн Бата. Баярлалаа хийж байна. За манай залуучууд хөлийн төснөр барилдааныхаа цагийг хараарай. За дөрвийн дууны маш дотуухан Бодох хэрэгтэй. Нөгөө камер авчихсан. Эзэн хөрвөл орж ирж байна. Одоо шагаа явах юм. Надад алтан шар Уусан. За тулга зан тулга начийн баяр бацаан нар барьдаарай. Хөлийн цэцнэр цагаа харсан уу? За. Сайхан наадам. За бархны гүрзийн бэлэгтэн спортын мастерын тэмдэглэл. За хүчил үхийн барилдааны дөрвийн даваа барилдааны дараа Ёохор 2023 наадмын нээлтийн арга хэмжээ боловсроод тул оролцох хамтлагууд бэлэн байгаарай.. За, Ёохор 2023 арга хэмжээнд оролцох хамтлагуудыг мандатаа энэ хүндэтгэлийн гэрийн баруун талаас ирж авна уу. Дахин зарлая. Yeah. Хэнтий аймгийн Мэргэдэн сумын харьяат сумын начин Цогт Эрдэнэ аймгийн зан мягмар сөрөнгээр дөрөвдөг. За, дөрөвдөж их шив шалгалт үлдлээ. Эрхэм уяачдаа хязгаарлан шуурхай мордуулаарай. Хязгаарлан мордож байгаа шүү. Уяачдаа хязгаарлан шуурхай мордуулъя. За, манай уяач шуурхай хязгаарлан мордуулаарай. За, Ёохор 23 наадамд оролцох хамтлагуудыг энэ хойно ирж мандатаа хүргэж байна. Мандатаа хүргэж байна. Ганц дараад өгсөн. 10. Чи энэ газар дээр ганц. Аймгийн начин Бат-Эрдэнэ Ам сумын Занганбаатар нар Өнөөдөр байна. За. Мордлоо. Аймгийн начин Бат-Эрдэнэ мордоо дотууж байна. За, сахи татаад. За, нэлээн хүч явсан байрлал хийж байна да. Аймгийн начин Бат-Эрдэнэ сумын зан Ганбаатар нарын мөрөлдөн. Эрхэм хүндэт уяачдаа хязгаар насны морь мордлоо. Аймгийн начин миний начин эрдмээр сумын зан нар зогсож болгоно. За, начин зан хоёр хоёр барьснаа. Дөрөв давлаа. Хэнтий аймгийн дөрвөн сумын хэрээд сумын заны мөдөрж аймгийн начин Эрдэнэ хоёр дөрөв давж их шүүгийн дөрөв шалгалтлээ. За, сайн байна. За. Ганбаатар Бат-Эрдэнэ хоёрын хувьд бол за барьц тавьцлаа. Аймгийн начин Бат-Эрдэнэ. Эрүүл мэндийн тэргүүний ажилтан Цол-Тэндгээр Бачирын сумын эрүүл мэндийн ажилтан Догуурын Оюун чимэгээс шагнагдсан байна. Шагналыг сумын засаг дарга Гансүх гардуулж баяр хүргэнэ. За начин зан хоёр хувьд бол дөрвөлжин барьцтай. Бүгдээрээ энд байж байгаа гэдэг Насотсон байна. За Ганбаатар чинь шагнал татаад буцаж байна. За суугдсан барьцтай. За. За. За сумын Занбаяр аймгийн начин Тулгаар дөрөв. Тэр сумын Зам Баяр аймгийн начин Тулгаа. Зүгээр шүү, зүгээр шүү. Оноо ганц явуулаа, ганц пас. Та өөрөө. Үргэлжлүүлж байна. Би өнгөрсөн тэр дуучин. За, 2023 наадмын хүрээнд Бачирын бүтээгдэхүүн худалдаа бүтээгдэхүүн байгууллагын асар гарсан байна. Наадам байгууллагын улаан хамтран байна. Одоо өөр юм уугаад. Тэгвэл болио. За, хөсгөөс хоёроо дутуудлаа. За, барьсан илүү болсон байна Ганбаатар гооны хувьд бол. За, ашиглаа. За, Сумын Ганбаатар аймгийн начин Бат-Эрдэнэ зөрүүдлээ. Энэ тэм Бачрын сумын харьяат Монгол Улсын өсгөдөр начин шарвалан тэмцээн аж ахуй Гэрэл тодын Ганбаатар 3 даваа төгсөрлөө. За, ингээд 5 даваа Ёохор наадмын нээлтийн дараа 5 даваа үргэлжилнэ. За, зөвхөн тэмцээний наадмын талбайн баруун урд асар дээр дэлхийн өв бурхан хандун уулын хамгаалтын захиргаанаас тахилга зургийн уулын маань гэрэл зургийн үзэсгэлэн гарч байгаа тул наадамчин та бүгдийг өргөнөөр танихыг урьж байна. За, дахин зарлиа. Дэлхийн өв бурхан хандун уулын. Йоо, чи бэлээ. Чи хин хин. Сайн байна. Дрон нисэж байгаа юм уу? Үгүй. Тэнд байх. За, баярлалаа. За, насны морь байгаа. За, ингээд Хянхор хатар 2023 наадамд оролцож байгаа эрхэм оролцогчдын.